Сөүл Улаанбаатар нислэгээр ирсэн Дархуул аймгийн иргэн за халуурсан шинж тэмдэгтэй ирсэн ч тэрээр онгоцноос буугаад Дархуул аймаг руу очив. За очихныхаа дараа өөрийнхөө шинж тэмдгийг хэлж аймгийн нэгдсэн эмнэлэгтэй хандаж шинжилгээ өгснөний дараа түүний тусгаарлах гарах хэмжээг авсан байна. Иймд дэлхийн олон оронд тэр дундаа монголчуудын олноороо байнга зорчдог улс оронд коронавирусын халдварын тохиолдол нэмэгцээр байгаа энэ үед иргэдийг онцгой шаардлагагүй бол зорчихгүй байхыг зөвлөлөө. 2002 оны 2 сарын 4-нд Дархан Уул аймагт нэг сэжигтэй тохиолдол тусгаарлагдсан хянагдж байна. Тандал судалгаа, лабораторийн шинжилгээ мөн эмчийн хяналтанд ороод байж байна. Энэ бол 2020 оны 1 сарын 30-нд Сөүл Улаанбаатарын онгоцоор ирээд Дархан Уул аймагт очсон дархны одоо ийм тохиолдол байна. За 2020 оны 2-р сарын 4-ний 23 цагт Сөүл Улаанбаатар онгоцоор бас хоёр тохиолдол ирж хүсүүтийн 50 орт буюу тусгай тасагт тандал судалгаа, шинжилгээ эмчийн хяналтанд ороод байна. А энэний шинжилгээний хариу бол маргааш гарна. За онцлогийн тухай асуулаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан мэдээллээр 2020 оны 2 сарын 5-ны өдрийн 10 цагийн байдлаар 24622 хүн шинэ коронавирусын халдвар авсан нь тогтоогдож 493 хүн нас барж 900 гаруй хүн итгэсэн байна. Гэхдээ нас барсан иргэдийн 99 хүн бүгд найрамдах хятад ард улсад бүртгэгдэж байгааг онцлсан юм. Шинэ коронавирус бүгд найрамдах хятад ард улсаас гадна 23 улсад 159 тохиолдол бүртгэгдэж нас баралтын тоо 1 гэсэн мэдээг өглөө. Бүгд найрамдах Солонгосоор дуус, Малайз, Вьетнам, Герман гэсэн 4 улсад нийт 6 тохиолдол шинээр нэмэгдсэн. Хятадын өвчин судлалын төвөөс 7711 батлагдсан тохиолдол хийсэн судалгааны дүнгээс харах юм бол өвчлөл эрэгтэйчүүдэд давамгайлж явагдаж байна. Хүмүүсийн харьцаа нь 1.2-ыг харьцах нь 1% байна. Насны хувьд бол нийт тохиолдлын 84%-ийг 30-79 насны хүмүүс эзэлж байна. Ер нь халдвар 1 сартаагаас 97 настай хүн хүртэл бүх наснд бүртгэгдэж байна. За нууц үеийн хугацаа бол дунджаар 6.1 хоногтой байна. Хамгийн сүүлд авсан мэдээллээр 16 цагийн орчимд Сөүл Улаанбаатар чиглэлийн нислэгээр ирсэн зорчигчдын 2 нь халуурсан шинж тэмдэгтэй ирсэн тул тусгаарлаж шинжилгээ авсан байна. Түүнчлэн Монгол улс халдварын тархалтын аюултай түвшинд шилжсэн энэ үед иргэд амны хаалтаа тогтмол зүүж гараа ойр ойрхон ухаж олон хүн цугласан газраар явахгүй байхыг эрүүл мэндийн яамнаас дахин анхаарууллаа.